Сайн байцгаана уу? Өглөөний мэнд хүргэе. За энэ удаагийн бичлэгээрээ ноутбук гэлээ гэд Google-ийн одоо хиймэл оюуны нэг tool юм уу танилцуулъя. За ихэнх хүмүүс ер нь одоо ChatGPT, Gemini, Grok, Claude гэд бичлэгүүд оруулдаг юм байна. Ноутбук гэлэмийн тухай бичлэг байхаар нь оруулж байгаа. За би өөрөө ноутбук гэлэмийг бас тодорхой хэмжээнд хэрэглэдэг. За ингээд Chrome эсвэл браузер дээрээ Google-ийн аккаунтыг оруулаад за манай багш нар бол Moise-ыг оруулж зүгээр болов гэж бодож байна. За нөгөө Google Apps-ийн 9 цэг дээрээ дарж байгаад ингээд доош нь гүйлэхээр чинь ноутбук гэлэм гэсэн ийм логотой аппликейшн байгаа. За энэ дээр жишээлбэл Create New Notebook гэхээр шинэ одоо тэмдэглэл нэмэхээ гэсэн утгатай юм хэсэг гарч байна. За энэ дээрээс Create Audio and Video Overviews from. За энэ хэсэгт нь болохоор source буюу их сурвалж зааж өгөх ёстой. За энэ вебээс интернетээс авах уу те хурдан хайлт хийх үү парсерээс ч апплод файл буюу өөрийнхөө компьютер девайс дээрээс тодорхой файлуудыг нэмэх эсвэл бол одоо өөрийнхөө яг тодорхой нэг вебсайтнаас юм эсвэл YouTube-ийн линкийг оруулна. Эсвэл Google Drive дотроос файл оруулах боломжтой. За мөн copy text буюу шууд одоо нэг Word ч юм уу Excel-ийн файлаас copy хийгээд оруулах юм боломж байна. За ингээд ноутбук гэлэм юм байна. Үндсэн хэсэг харагдаж байна. За энэ хэсгээр дарж байгаад одоо шинэ тэмдэглэлийнхаа гарчгийг өгчнө. За би шинэ тэмдэглэлийг гарч өгчлөө. За эхний одоо нүүрэн дээр их сурвалжаа оруулж чадаагүй бол энэ edge source гэдэг хэсэг дээр дарна. За энэ ноутбук гэлэм маань ерөнхийдөө ингээд 3 цонхноос бүрддэг. Энэ хэсэгт бол их сурвалжаа оруулна. Ер нь ноутбук гэлэм бусдаас юугаараа ялгаатай юм бэ гэхээр зөвхөн таны оруулсан их сурвалжийн хүрээнд боловсруулалт хийж судлаа одоо тухайн ном зохиолч гэдэг юм уу те тэн дотроос хайлтхийн өөр их сурвалжийг бол огт ашигладаггүй байна. Тэгэхээр та найдвартай их сурвалж оруулах юм бол яг л таны оруулсан найдвартай их сурвалжаас үр дүн гаргаж харуулах юм зорилготой байгаа. За ингээд хоёр дахь хэсэгт нь бол та промпт бичиж өгнө. Энд их сурвалжаа оруулаад хоёр дахь хэсэг голын цонхон дээр бол асуултаа асуух хэсэг бол одоо промпт бичиж өгнө. За энэ гурав дахь хэсэгт нь болохоор үр дүн харуулах студио хэсэг байгаа. За аудио overview гэхээр за энэ ардлын суман дээр дарах юм бол тухайн одоо үр дүнгийн хэсэг маань ямар байх юм бэ гэдэг сонгох юм боломжтой байна. За формат нь байх юм уу? Deep dive, brief, critic, debate. За language нь ямар хэл байх юм бэ? За монгол хэл дээр бол сонгож болохгүй байгаа. Гэхдээ монгол хэл дээр их сурвалж оруулаад за энэний үг үсгийн алдаг сайн хинаараа яг монгол хэлээр гаргаарай гэдэг ингээд тохируулчих юм бол яг монгол хэлээр гаргаж өгдөг. За аудио overview гэхээр аудио тон гэж хэлэх юм уу? Таны оруулсан их сурвалжийг ингээд товчлоод аудио болоод хөрвүүлээд өгнө. Слайд гэхээр ерөнхийдөө танд PDF юм уу PowerPoint-ийн слайдыг бэлтгэж өгнө. За мөн энэ дээр тодорхой хэмжээний сонголтуудыг хийн. За describe slide гэхээр ер нь юуны талаар слайд хийх гэж байгаа. Слайдныхаа ерөнхий бүтэц юмнуудыг энэ дээр бичиж болно. За тэгээд generate авч дарахчдаг юм те. За видео overview гэхээр ерөнхийдөө видео танилцуулга хийнэ. За энд би ямар нэг юм оруулаагүй байгаа учраас зогсоочих юм. Энэ дээр уг нь их сурвалж оруулаад яавал энэ дээр сонголт нь гарчих хэвээр. Mind map гэхээр ерөнхийдөө оюуны зураглал. За report гэхээр тайлан, flashcard гэхээр одоо багш нар хичээл дээр их хэрэгэлдэг юм. Нэг талтай асуултаа нөгөө талтай хариултаа юм карт. За quiz хийж болно, infograph хийж болно, data table хийж болно. За би тэгэд
өмнө нь хийж исэн юунуудаас зүгээр харуулъя. Ашиглаж исэн жишээнүүдээс. За бяцхан одоо энэ нэг хүүхдийн цэцэрлэгт зориулсан хүүхдийг аюулгүй тээвэрлэх нэг постэр хийж исэн байна. За огсон хүүхдийг автомашинд аюулгүй тээвэрлэх талаар постэр бүтээг. За тэгэнгүүт энэ студио хэсэгт бол яаж юм гэхээр ингээд хүүхдийг автомашинд аюулгүй тээвэрлэх талаар энэ постэр гаргаад өгсөн байна. За тэгээ цаашаа явсан чинь өгсөн текстийг монгол хэлээр алдаагүй бичмээр байна. Дахиад хийгээрэй. За ингээд сайжруулад явсан байна. Тэгэхээр яг уу ер нь токен зарцуулалт энэ дээрээ бодох юм бол бид промптоо маш ойлгомжтой анханасаа монгол хэлээр хийгээрэй гэдэг хийх хэрэгтэй байсан л да. За иймэрхүү маягаар бол юу гэдгийг бид бүхэн ноутбук элемиг зөвхөн өөрийнхөө оруулсан их сурвалжаас найдвартай одоо өөр зүйлийг ашиглахгүйгээр өөрийнхөө их сурвалжаас юу авах боломжтой юм гаргуулах боломжтой гэх юм уу. За гих мэтлэнгээр за энэ жишээлбэл аудио видео үзэж ирсэн байна те 24 секундын урттай. За мөн л одоо энэ дээр би алдаа гаргацсан ба шүү дээ. Юу яасан бэ? Зааврыг сурагчтай ойлгомжтой тайлбарласан постэр хий гэдэг. Жоо тэгэл дахиад сайжруулах материалыг шинжилээ, бодит скриншот зургуудыг ашиглах энэ гэдэг ингээд. Тэгэхээр анханаас энэ юунуудаа зөв тооцоолоод өгчихсөн бол олон дахин промпт өчөх, асуулт өчөх шаардлага байхгүй байсан гэсэн үг. За иймэрхүү маягаар бол ноутбук LM-ийг та бүхэн ашиглаад туршаад үзээрэй. YouTube дээр бол яг ноутбук LM-ийг тайлбарласан бичлэг байх болгоно би оруулсан. Түүнээс биш одоо би экспертийн төвшөнд бол хараахан ашиглаж чадаагүй байгаа. Манайхан энэ дээрээс үндэслээд өөрсдөө бас сайн ашиглаж суугаараа гэж хүсье. Баярлалаа.